Аав я хамгийн тусаад төсгөө юу их юм их төс. 10 он амир насан. 10 он дуулдаг байж үлээ. Ус нэг урсаж, нэг хөлдөж, цаг хугацаа өнгөрч байгааг мэддэг хэрнэ. Ухаан тавыгаа өдрөөс өдөрт өнгөрч, өтөлж байгааг мэддэг юм байна. Элби чирэн тэгэл аав гэртээ аав ээж дээр тэгэл нэг баргийн болгоол авт юм дүү. Таамаар хөшрөө өдрөл. Айцэн дээр өгч байна. Та гоё. Газар гин үзэгчийн одоо тэр зэрэгдлийг суулгуулад өмнө аавыгаа яг тэр нэр үүсгэж болсон шүү. Сайхан тайзнаар тоолж үзэх юм шиг байна. Мэдэг чадаагүй л тай. За, би өстө таныхаа энэ сэрэм дээр л хүн ондог жүжигч болно аа гэж хэлсэн. Эсвэл дараад. Сэж яаж вэ? Тэгэрээ тэгж л үзэрээ л гэсэн үг. Аа яа одоо өөрөө хүмүүс ингэ найзуудтай ч юм уу. Аа уулзгаар лав тухай дээр яриад тэр үед хөөхтэй. Амрын үед байсан нь бол одоо яриад ахна шиг л юм сайхан юм бас байв ажиллах хэрэгтэй. Үеийнхэн найзууд би анхаарал эсэл бодогддөг л тоо. Тэгэл яг хэд материалын юм бодож байгаа юм л да. Би ч дотод нэг тийм гоё хаавснууд байдаг хөөхгүй. Тэгэл тэрнээс нэг трийг нэг авч өгөөдөө л гэж зэрнэ их олонч тиймээс бодоол яваад. Би зумжингаа нэг өдөөр яваа. Би ч одоо яг баярлуулах гэж л тэгж байгаа шүү дээ. Утгаар авч байгаа л. Өөрөө өргөнө усан давлаа. Гол нь шумуулаа. Тэгж яах бид заавалч гоо юм дээр нэг тийм том юм хийсэн үү тийм зүйл ч гэсэн их баялдаг юм лээ тээ. Мэдгүй дээ тэгэл хэлж чаддгүй шүү дээ. Аа таартай шүү. Алтан сансар нь. Алаг оддынхон дундуур хэсүүлж чирээд намайг нэг гурван алга татгаж. Алаг дэлхийд автайн л хамт үдээгэд өгч гэж. Агшин хормбурд танаас би хичээнгүй л гомор. Алдраахан буцхан залуу наснда аавдаа би эрхэлдэг байсан. Аавдаа би эрхлэхдээ алтан гад соднос аргамж авьж. Зэрийн шагаатай холбож тоглож эрхэлдэг байсан. Аавдаа би эрхэлдэг байсан. Автав ирэхлэхдээ хатрын сүлчийн солонгыг шилбүрнийхээ өцөрт ойж тавлыг гэж хэрэгэлдэг байсан. Өнчин хэрэг өдөр өнжөн гэж үлгэр дуустал үүрд сайлахгүй гэж эрхэлдэг байсан. Илтвэлдэг байсан. Тэнэг хүүгийн хүслийг илүүлэхэд тэнгэр та твшц юм шиг хата. Амин хүүгээ хүссэн зүйлийг бидүүлэхээр алтан гад соднос аргамжаа болох гад аяны ортод мордсон юм шиг хаад. Одоо та дэрэгдэн алга. Очлоо. Та яг одоо аавда хайртайгаа заавал хэлээрэй. Гайхамшигт ертөнцийн 9-р сарын 10-наас бүх кино театруудаар